хүүхэлдэйн театр маань ирээдүйн үзэгчдийг бэлтгэж өгдөг. Хамгийн гол мэдрэмж энд дурлах хайрлах. Энэ хүүхэлдээ ингэж хардгийг, ингэж уйлдгийг, ингэж инээдгийг энэ техникүүдийг бүгдийг бид нэр Ахмад үеэсээ сурсан. Ингээ барилаад тоглоулаад ихрэг хөөхөө эдгээр чи эгдүүттэй. Хүүхэлдээ театрыг үзэж байгаа тэр үзэгч гэдэг агуу тэр хүүхдүүд чинь өөрөө ирэхгүй намайг ингээ татаад байгаа байхгүй. Хүүхэлдээтэй л ингээ байж. Яаж арай хүүхэлдээгээ сонгосон одоо тэгээд нэг ховь тавилан, ховь заяаг гаргалаад холбогдсон юм байна. Намайг Жүжигчин Х.Батжаргал гэдэг 1963 оны 3 сарын 31-нд Дорногов аймгийн Эрдэнэ суманд төрсөн. 81 онд сургууль төгсөх үеэр кино драмын анги гэдэг ийм багшийн дэдийн кино драмын анги гэж байдгийн байна. Энэ жүжигчний авах гээд хүмүүс ирдсэн байна. Дорногов аймгаас 2 хүн авах, 2 хүүхэд авах юм гэнэ. Яриа гарахгүй. Тэгэхэд Дорногов аймгийн бараг 200-га түүхэд тэр 10 дугаар ангийнх нь ихэнх нь үзээд алдыг гэл. Тэгэл энэ шалгалтанд орсон юм да. Кино драмын шалгалтанд өгөөд тэнцэхэд манай ангийн параллел ангийн Нарант байгаад нэг охин бид хоёр Дорногов аймгаас анх кино драмын ангид тэнцээд кино драмын ангид орсон. Тэгэл кино драмын ангид ороод ирсэн чинь анх намра бид нэрийг ирэнгүүт л багшийн дэд оюутны 1-р байранд засвар ажилд томилол. Тэнд ажиллал. Тэгэл тэндээс манай ангийнхаа хүүхдүүд гэл одоо энэ Лавга, Инхвэр, Цэрэн самбуу, Пөрөвдөж гэл манай ангийн хүүхдүүд анх ингээл бид нар бие бинтгээ уулзаал анх. Тэгж оюутны байранд танилцж байлаа. Бид нар хичээл эхлэхдээ нэг хайхтар зангаа зүгэл костюм бичиг зүгэл хүрээд ирсэн чил багш маань ингэж хичээлд орохгүй ахаа. Биеийн тамирын хувцастай иргээд л. Тэгэл маргаашаас нэхлээд биеийн тамирын хувцастай ирээд ирсэн чинь айгүй гоё. Дасгалууд нь яг хичээл орж байгаа нь над хамгийн анхны сэтгэл зүрээс айгүй гоё хичээл. Дандаа гүйж хараагаад л. Тэгэл хашгиралдаад л. Тэгэл дуулаад бие бинийхээ өмнө гарах гэж хашгираад л. Ямар гоё юм бэ гэж бодож ирсэн. Тэгсэн чинь сүүлдээ бүр хүндрээд итүүд гэлээ яасан. Итүүдгээ бидгээ сайн мэдэхгүй юм чинь. За гэл. За нэг амтан болцгоон шүү гэл. Инхвэр би нэг нь харамч нохой. Нөгөөх нь долгоноор нохой. Тийм характер гаргаж. Одоо бид нар ч юугаач мэдэхгүй байлаа шүү дээ. Тэгэл яг багшийн хэлснээр л нэг характер гаргаад тэгэл 3 нохой хийдгийг. Тэгж л анх итүүдийг ойлгоод тэгээд оюутны амьдрал эхэлсэндээ оюутны амьдрал сайхан 1984 оны намар кино драмын ангид нэг уран бүтээлийн дадлага гэж 9 сард хийдэг байсан. Тэгэхэд манайх нь одоо энэ Монгол телевизийн намрын халуун өдөөд гээд энэ 7 найруулсан тийм кинонд явж ирсэн. Натурт гарц өдөө. Тэгсэн чинь хүүхэлдэйн театрын уран бүтээлч төдөө баррикадаар явцсан учраас шинэ уран бүтээл хийх хүн өсөсдөд тэгээд манай дээр хийх дадлага их 2-3 оюут өгөөч гэж манай ангийн багш Дорцсон багшаас гуйсан байгаа. Хүүхэлдэйн театрт одоо шинэ уран бүтээл хийх гэж байна. Эрэгтэй хүүхэд хэрэгтэй байна. Тийм учраас одоо яаралтай 2 хүүхэд явах хэрэгтэй. Манай ангийн Дорцсон багш хэлдэг байхгүй. Тэгээ яг сайн дураараа явах хүүхэд байдгүй. Тэнд чи яагаад бид нар ч тэнд олуулаа гой намар. Тэр натурт гарцсан гоё анги хамт олноороо гоё байсан учраас тэгээд явах юм байдгүй. Тэгэнгүүт үсгийн дэс дараалаар дуудана. Баасан сүрэн Батжаргал та хоёр яв. Хүүхэлдэйн театрын дээр шинэ уран бүтээлд оролцсон. Юмыг яаж мэдвэ та нар сайн уран бүтээлд оролцвол хүүхэлдэйн театр одоо жүжигчдээр одоо авч үлдэж магадгүй.
ийм ярьсан. Тийм учраас та хоёр яваа. Тэгэл анх оюутан байхдаа 84 оны намранд Чойсонгойн элбчин жүжигээр л анх хүүхэлдэйн театрт анхныхаа уран бүтээлийг хийсэн дээ. Тэрнээс хойш хавран төгсөөл Тамил дээр хүүхэлдэйн театрт жүжигчин гэдэг мэргэжлэр л анх хүүхэлдэйн театраас жүжигчнийхээ гарааг ихэлсэн үнэтэй. Би бол нэг хүүхэлдэйн театрын жүжигчин болно гэж ерөөсө бодоогүй. Угаасаа л кинонд тоглодог тийм киноны жүжигчл болно гэж нэг залуу насны хөөрөл тийм сэтгэлдээ анх орж ирсэн. Тэгээд хүүхэлдэйн театрт ороод ингээд хүүхэлдээ ингээ анх бариад хүүхэлдээ театр хоёр өөр урлаг юм байна лээ. Тэрийг анх мэддэж ихсэл тэ. Тэгээ хүүхэлдээгээр ингээд анх тоглуулахдаа хүүхэлдээгээ мартчихад бид өөрсдөө нөгөө тоглоо яваад өгдөг. Хүүхэлдэйд хоцорчоод анх бол ер нь Чойсонгойгоор нэлээд загнуулж ирсэн л та. Тэгээд хүүхэлдээд дурлаад эхлэхээр хүн чинь өөрийнх нь нөгөө юуг бүх юмыг аваач тэр хүүхэлдээд өгөөд хүүхэлдээр амьлуулад одоо би бол нэг ёсондоо бол хүүхэлдэг зарим тоглоулна гэж ярьдгийг. Би бол миний хувьд бол хүүхэлдээг бол нэгд хүүхэлдээ гардаа барьсал бол тэр хүүхэлдээ амьлж явах ёстой. Яг л хүн шиг л үйл хөдлөл хийж хүн шиг аашцан аран шиг гаргаж иж тэр бол бүх зэрэтэлд хүрэх ёстой байхгүй юу? Тийм учраас хүүхэлдэг бол тоглоулах биш, хүүхэлдэг амьлуулах ёстой гэж л бодож явдаг юм да хүүхэлдэйгээр бол. Хүүхэлдэйн театрт жүжигчнэр ингээд ажиллаад 1 жил, 2 жил болоод иртэнгүүд хүүхэлдэйн театрын жүжигчин гэдэг чинь бас өөр урлаг юм байна. Шал өөр, зарамын театраас өөр. Хүүхэлдэг амьлуулна гэдэг чинь бас нэг дээд сургалт төгсөж байгаа юм байна. Гэдгийг мэдрээд эхэлсэн миний багш нар одоо алтан цэцэг багш, чимэд доржгой, сэсэр энэ хүмүүс чинь хүүхэлдэйн урлаг руу намайг хөтөлж эхэлсэн байхгүй. Тэр хүүхэлдэйн урлагуудыг хүүхэлдэйг яаж тоглоулах вэ? Тэднээс тэр хөөхөн тоглож байгаа тэр хөөхөн ааш гаргаж байгаа. Хүүхэлдэйн театрыг үзэж байгаа тэр үзэгчд гэдэг агуу тэр хүүхдүүд чинь өөрөө ирэхгүй намайг ингээд татаад байгаа байхгүй. Тэгсээр явал нэг мэдэхэд би нэг сүүлийн 3 жил яг тоглоал явж байсан чинь шилдэг уран бүтээл гэхэл хүүхэлдэйн жүжигчний шилдэг уран бүтээлээр театртараас шалгарчиж байгаа юм чинь. Тэгэнгүүт л нэгэд чи хөөрөөд өөр театр руу явах өөр юм сонирхол өөх бүгдээр байхгүй болоо зөвхөн энэ хүүхэлдэйн театртайгаа л би холбогдъё дөө. Энтэл би холбогдох заяатай юм байна. Энтэйгэл холбогдох тэмүүлэлтэй юм байна. Энэ л намайг нөгөө Дорцомбоо багш маань намайг одоо хүүхэлдэйн театрт мэдээд хүүхэлдэйн театрт өгсөн юм байна. Хүүхэлдэйн театрт явуулсан юм байна гэдгийг тэр 3 жилийн дараа хүн ойлгодог юм байна лээ. Хүүхэлдээд ингээд тоглоод жүжигтэй ингээд ороод хүүхэлдэг амьлуулаад хүүхэлдэйд хамтраад ингээд яваад ирэх цагт тэрэндээ ингээд автагдаад ерөөсөө л энэ хүүхэлдээгээс ерөөсөө энэ насны л миний амьдрал болсон л да. Тийм орох гарах тухай бол ерөөсөө бодохын ч хэрэггүй болсон. Юута намайг туза гэдэг. Туза. Би таныг таньна. Зүгээр танаар жоохон тоглосон байхгүй юу та? Та чинь манай ай байдаг сар чангаа биш дээ. Тийм би сар чан байна. Хүүхэлдэйн театрын жүжигчин маань нэг жүжигт 2-оос 3 орой тоглодог. Зарим тохиолдолд 4 оройд тоглоно. Яагаад вэ гэхээр хүүхлүүдээ аваад ширэнгүүд одоо манайхны бид нар ярьдгийг ингээд урд талдаа юм засаад ард талаас нь хүүхлүүдэд тоглоулдаг учраас тэрний ард талд нэг тоглоулчаад нэг хүүхлийг барьж тоглоулчаад одоо жишээ нь өвөө тоглоулчаад тэрийгэ тавиад дараа нь нугас болгох ч юм уу. Тэрийгэ тавьчаад дараа нь чор болгох ч юм уу. Ингээд нэг хүн 3-аас 4 оройд тоглодог. Энэгээр манай хүүхэлдэйн театрын жүжигчдийн уран бүтээл, уран чадвар айгүй өндөр байдаг. Ялангуяа дуу хоолой. Би одоо улаан малгайтаас төрүүлээд
Эмээгийнтэн очно. Тэгэхэд эмээгийн идээд дараа Осамасгати. Хортны яд хэрэг. Хүүхэлдэйн театрын жүжигчдийн хувьд бол бас нэг анх ирчээд бас нэг хөгтөн юм ярихад одоо ингээд хүүхлээ барьчаад ингээ байхад гар ингээд амар өвддөг. Энэ хүүхэлдэйд эндээ чинь хамгийн бага нэгтэл нэг 3 хил хамгийн бага шүү дээ. Тэгээд дээрээс дэш 15 хил хамгийн хүнд нь 15 хил хүүхэлдэг. Ингээд бариад 45 минут тоглуулна гэдэг бол энэ гарын булчиргаа их цочдөг. Анх би ирчээд хүүхэлдэйн театрт ирчээд одоо бидний Ахмад үе маань биднийг одоо хүүхэлдэй бариулаад ингээд тойруулаа явуулчихдаг. Ингээд тойрол ингээд яваал. Тэгээд доошлуулж болохгүй гэдэг. Хэрвээ доошлуулах юм бол энэ хүүхэл маань өөрөө ингээд далд орчдөг учраас нөгөө талаараа явдаг. Тийм учраас хүүхэлдэг бол өргөж дээш өргөж яв. Өргөж явах мөртлөө хаашаа харж байгаа гэдгийг энэ толгоогоор ингэж харж явах хэрэгтэй. Ингээд өргөж зүгээр гар өргөлөө явуулчихна. Тэгээ автобусанд битгий сууж бай. Автобусанд суухдаа сандал дээр битгий суугаарай. Дандаа босоод нөгөө өндөр автобусны ингэж зөөгдөж яв. Тэгвэл энэ гар чинь бас чамд хэрэгтэй гэж манай Ахмад одоо уран бүтээлчд бол бидэнд зааж өгдөг байсан. Таяг төөхөлдөө гэдэг. Таяг төөхөлдөө маань энэ хөөхөлдөө энэ бол болдгоо бороо өгний болдгоо бороо өгн гэж миний тоглодог дүр. За энэ маань одоо энэ таягны тусламжтайгаар ингэж өргөөд куклигээ тоглуулахын тулд бид нэр ингэж бариад куклийнхээ хамрыг хардаг. Энэ куклийнхээ хамар маань одоо хаашаа харж байгааг над биднэрт хэлж өгдөг. Бид нэр ингэж тийм учраас энэ хамраараа дээшээ харахаар бол жоох ингэж харна жоох алсыг харахаар бол ингэж харна доошоо бол ийм байдлаар. Тэгээ энэ хоёрын тусламжтайгаар тэгээд эндээс тэгээд иймэрхүү байдлаар тоглолт юм да. Амардан мөрөж явна. Оо шахшахаа. Энэс гойдууч. Төмөн олон сургуулахаар яаран сандар нисчээ юу. Өнөөдөр чи сайхан өдөр болчихлоо. Би энэ хүүхэлдэйн театрт орж ажиллаад нийт 80 гаруй жүжигийн гол ба туслах орол тоглосон байл. Тий. Энд бол бүх хийсэн жүжигүүдийн өвгөн, баавга, чон, лам, ноён, хаан тэгээд тоглоог орол баг байхгүй дээ. Залуу байхад би чинь аль болохоор тийм хүүхдийн дүрд их тоглодог байсан. Хүүхдүүд зарим үед бол жижигхэн нугас мугасны дүрдэл тоглосон шүү дээ. Дуу хоолой бол одоо арай шингэх нарийнхан байсан юм байгаа шүү дээ. Тэг үед одоо бол би бол тэгж нугас мугасанд болдог нь хүүхд мөхд орой тоглож чадгаа байсан. Нэг хоолой маань бас бүдүүдээд бас нас ахихын тусмаар тэгээ хоолой чинь тэгээд бас бүдөө өнгөргөө бас суугаад байдаг юм бэ. Нарийн өнгө гарахад дандаа худлаад угаараад байдаг юм бэ. Нэг хиймэл болоод эхэлж байгаа хгүй. Тийм учраас одоо тэр хүүхдээ дуу хоолой ихэ байсан. Одоо сүүлийн үед бол голцол өвгөн болж байна да. Өвгөн нас руугаа хийж байгаа байлгүй. Залуу байхад бол голцол ханхүү болдгол байлаа. Одоо тэгээд өвгөн чон баахгаа мэдээ. Хаан тэр нэвтрүүлэг одоо төгөж явна шүү дээ. Ерөнхийдөө манай Ахмадууд маань голцоо амтнаар хүүхэл жүжигээ тавьдаг байсан. Амтнаар төлөөлүүлэн хүүхдэд юм өргөхээр илүү хүрдэг. Хүн биш. Хүн биш амтнаар одоо нохоогоор муу санаатай нохоогоор аваачаад муу санаатай хүнийг төлөөлүүлэл гаргацдаг. Жаахан ууртаа уцаартай амтныг болохоор хүнийг төлөөлөхийн тулд чоныг гаргах юм. Ийм байдлаар амтнаа төлөөлүүлээд ирж хүүхдэд өргөхээр илүү сайн үрдэг юм а гэж манай чойсонгаад гэж Ахмад уран бүтээлч чойсонгаа ярьдаг байсан байхгүй юу. Хүүхэлдэйн жүжигчтэйгээ юу найруулагч маань өөрсдөө сонгоод өгдөг. Зарим тохиолдолд уран бүтээлчд өөрсдөө би энэ дүрийг авч ажиллая. Гэдэг одоо энэ юу учраас өвгөн бас өвгөө учраас аль болохоор нэг урд хийсэн өвгнүүдээс бас болж өгвөл
араа өөрөөр дугуйч өөр характер гаргаж ирэх. Хэдийгээр энэ хоёр харахад хоёулаа өвгөн ч гэсэн энэ куклууд манай өөр өөрийн замтай тэгж гарч ивэл өрдөн тоглосон кукл юуг давтахгүй гэсэн үг. Тийм учраас болж л өгвөл чадчих л байвал хүн өөрийнхөө куклуудыг өөрийн гэсэн өвөрмөц тоолоотой байвал зэрэлт үзэгчд хүүхдэд хүрэхэд хэрэгтэй болов гэж боддог. Дээр нь уран бүтээлчд маань энийг куклаа тавьчаад завсаа зайгаар үзэгдэж байгаа. Энийг куклыг тавьчаад энэ дээр тайзаагаал. Тайз наймилж явах хэвээр. Тэр нэг үүлний жоохон салхинд бол үүлэн жоох ингэж өдөлж явах хэвээр. Уул танд бас ингэ бас өдөлж явах хэвээр. Манай театрын хүүхэлдэйн театрын бас нэг онцлог энэ бүх тайзууд нь амилж өгдөг. Уул, ус, нар чи нэгээл үдэ айнаас уурс үдэ өмсгөн босоод энэгээр сонсдог шүү дээ. Манай анги чи уран бүтээл анги үйлдвэр ангиж бас байдаг байхгүй. Үйлдвэр ангид нь болохоор зураачтай, ойдолчтой, мужаантай. Тэгэхээр тэр бүгднийг өөрсдөө Google-ийн анхны театрт ажиллахын эскизээ гаргаад уран сайхныхаа зөвлөөр батлуулаад ийм хөдөлгөөнд ийм хүүхэлдэйн ийм характертэйгээд ингээд бүгдийг мөн театрт ажиллахын гаргаж гаргаад тэгээд хүүхэлдэй урлагч мас зураач жүжигчний бас урлаг байдаг. Зураачийн хийсэн ийм юмнуудыг бид жүжигчтэй амьлуулдаг. Их хөөрхөө энэ хүүхэлдэйн театр чинь дотор нь ороод амжаад ирэхээр ямар хөөрхөн сон. Тэгээд тэр тусмаа зэрэгтэлтэйгээ ингээ байгаад хөөрдөг шүү дээ хүн чинь. Онгордөг шүү дээ. Нэг хөөрхөн гоё. Тэр хоёр маань энэ удаа бүлтэйгээ гэлтийн хоёр дуу захааснаа нэгтэй байгаа. Бүлтэйгээ хоёр маань хэд зөрүүлж дуулах болоо. Хамтдаа сууж үзцгээе. За манай театр маань сүүлийн үед Монгол хүүхдэд зориулсан тийм үлгэрийн бааtruуд, бэрээд үлгэрийн бааtruуд ихийг зорж манай театрынхан бүлтэйхээ дэлдэйхээ гэдэг ийм олон анги цоврал жүжиг хийж байгаа. Энэ жүжиг маань бараг 40 анги шиг юм бий болно. Одоо манайх эхнийх нь гэтэл бүлтэйхээ дэлдэйхээ гэж хийчихэд дараа нь бүлтэйхээ дэлдэйхээ хоёр аялсан. Одоо 3 дугаар анги нь болохоор бүлтэйхээ дэлдэйхээ дуу зохиосон. Гэдэг ингээ 3 ангийг хийчихэд байна. 3 хэсгийг. Одоо энэ үйл явдал болгон бүлтэйхээ дэлдэйхээ хоёр янз бүрийн адал явдалтай уучраад тэндээс мэдхгүй юм олж авдаг. Тэр сурсан юм эргүүлээд хүүхдүүд зааж өгч байгаа юм үлгэрийн баатар. Тийм учраас манай хүүхэлдэйн театр энэ маань бүлтэйхээ дэлдэйхээ хоёр маань Монгол хүүхдүүдийн бэрээнд болох юм аа. Театр чинь хамтын уран бүтээл. Тэр тусмаа хүүхэлдэйн театрын уран бүтээл бол бүр хамтын байдгийг. Яагаад тэгэхээр бид нар чи одоо энэ хүүхэлдэй дээр бид нар 3 хүн тоглодог. За жишээ нь би ингээ голыг ингээ барьчихна. Толгойтой хамт. Бас нэг уран бүтээлч энэ хоёр гарын барина. Бас нэг уран бүтээлч маань хөлийг. Ингээд бид гуруулаа нэг зорилготой, нэг санаа бодолтой байжж энэ куклыг амьлуулна. Энэ хүүхэлд одоо бүжиглэхэд шийдэж одоо яг гуруулаа ингэж барьж байгаа л энэ дээр нэг хөлийг ингэж босгоод тэгээд хоёр гарын нөгөөх нь барьлаа. Би голоо барьцсан. Энийг тэгэл эндээс эхлээл ингээл. Энэ чинь бүжгэд балет ч мэлэг ч ингэж хараад ингээд зогсоход яг гуруулаа ингээд эндээс эхлээл тэгэл яваа шүү дээ. Хамт бүжиглэл чи жоохон цаашаа. Ингээ яг бие бинийгээ бас зайг авсар зайг чөлөөтэй болгож олж өгөхгүй л гуруулаа энэ яг куклийнхээ ард ингээд орчдөг учраас бас хэцүү. Яг бие биендээ тэр болохгүй гэх юм одоо тэр болохгүй. Юу зайг нь тавьж өгөх хэрэгтэй байхгүй чөлөөтэй хөдлөх. Тийм учраас гуруулаа яг нэг багцалсан нэг хүн болж ээж тоглолдог байхгүй.
Тэгвгүйгээ 3 өөр зорилготой болчвол бид 3 өөр тийш давхна шүү. Тийм учраас гуруула энэ үжигчэнтэй адилхан сэтгэхэж голыг барьж байгаа хүнээ л дагна. Ер нь толгой хаашаа ингэж харж байхад энэ гар маань энэ юм жишээтэй энэ гараа харж шүү дээ хүүхэлтэй чи. Тий. Тэгээд эндээс эхлээд энэ гарыг аваад ингээд ийм байдалтай ингээд. Тэгээ энэ гараа ингээ барьцсан тохиолдолд нөгөө би одоо голыг барьж байгаад энэ гарын нөгөө хүн ингээд эндээс эхлээд ингээд харахад нөгөө гар маань тийм мэдрэх. Тэгээ энэ дээр хөгжмөө сонсно. Тэгж тоглоулна да. Манай хүүхэлдэйн театрын уран бүтээл маань хамгийн гол нь тийм аимшиг юм бол байдгүй театрт маань. Яагаад гэхээр энэ чинь хүүхдэд зориулагдж байгаа гэмгүй гинэн хулгайч томоогүй дээр эмчин энэ эднийг л гаргаж өгдөг байхгүй. Энэ дээр нь явж жүжигчний ур чадвар жүжигч маа заавал тийм хашгирч ойрлоготой биш. Тэр томоогүй дээр эмчин гинэн дээр эмчин нэг л гаргаж өгчээвэл энэ маань хүүхдэд хэрэгтэй. Тэрнээс биш алаа хидаантай юм л манай театрт хийж шаарддаг. Бос театраас онцлог. Энэ маань нөгөө хүүхдийн ёс суртахуун хүмүүжүүлэлт нөлөөлдөг учраас манай театр тийм ариун болохоор энэ алаа хидаантай тийм аимшиг юм бол манай театрт л хийж шаарддаг. Тийм л гоё доо хүүхдийн театр маань. Маргааш өсөөлсөн. Маргаашийн уран бүтээлтэй болохоор чаддаг байх. Ямар ч юм 9 сар өрөх баха. Тэгвэл нөгөө дөрөв мараа болоо гэдэг. Уран бүтээлч хүмүүсийн нойр хоолой мартан уран бүтээлтэй хийж явах үед нь арга гэр гэж нэг хүмүүс байдгийг. Тэгээ энэ хүмүүс маань бидний ялангуяа миний уран бүтээл хийх бүх нөхцөл байдлаар мань хангаж өгдөг байхгүй юу? Миний өгсөн чаагатай хөрх юм тэгэл би тэгэл уран бүтээлд манай одоо бол их тус нэмэр болдог юм аа. Бид ч уран бүтээлч хүмүүс чинь одоо тэгэл өдөр шөнөгүй л ажилтдаг юм. Ялангуяа социализм үед чинь одоо тэгээ бид нар ч өдөө бригадаар 45 хоног хамгийн их хол баягаад бригад явсан би 50 хоног энэ овс ховд баян үлгийн бригадаар намар 50 хоног явчихсан. Тэр л хамгийн хол бригад. Тэрнээс бусд нь бол 30 хоног 35 хоног бол ерөөсөө норм. Энэ үед л тэгэл манай ар гэрийг л хүүхдүүдээ аваа хүмүүжүүлэл хүүхдүүдээ өсгөл манай өгшөл үлдэн үхээс биш өөр тусалдаг юм байхгүй. Хадам ээж ирээд тусалцдаг. Тэрэнд нь санаамар гэдэг юм л та өдөө орон нутгаар бригад явахад үйтэл. Уран бүтээл ихэд дэмж тусалж явдаг. Хайр таньда өөр хүүхдүүд та бүхэндээ аав нь баярлаж явдаг шүү. Манай театрын уран бүтээл ерөөсөө юу яадаг байхгүй юу? Энэ нөгөөсөө хоцрогдно гэж байдаг байхгүй. Нэг хүүхдүүд нэмэгдээл идэг болгооч нэг 5 жил болчоол 5 жилийн дараа яхад дахиад нэг 0-т байсан хүүхдүүд чинь 5 нас хүрчихдээ байна. Ингээд сэлгдээл ингээд яваад. Би чинь анх 1988 онд анх удаага тэр Польшийн Бискэ Бела гэж хүүхэлдэйн олон улсын Үний магаас зохиодог тийм фестивалд 13 дугаар их наадам гэж олимпик юм л да. Хүүхэлдэйн урлагчдын наадам болж байгаа. Энд оролцоо хүүхэлдэйн театртайгаа хамт олонтойгоо. Чойсонгойн ил бичин жүжигээрээ. Миний хамгийн анх театр дээр хийсэн хүүхэлдэйг барьсан хүүхэлдэйтэй хамт тэнд оролцож тийм медалон гэдэг хөрөл медалон гэдэг тийм хөрөн тийм өнгөтэй тийм медаль өгч ирсэн. 2012 онд хүүхэлдэйн фестивал бүгд найрамд хятад туссан Сочмаа мужид туссан. Энэ хүүхэлдэйн фестивалд 216 улсын хүүхэлдэйчид оролцсон. Энэ том фестивалаас манай театр Чойсонгойн ногоон дарихийн домог энэ жүжигээрээ бид нэр оролцож хамгийн шилдэг тоглолттой жүжиг номинацтай ившээд
энэ шагналыг авсан. Ер нь тэгээд манай хүүхэлдээчд бол бус театрын уран бүтээл эзэлжтээс бол ялгадах нь байхгүй юм байна. Ялангуяа уран бүтээл хийж байгаа жүжигчин хүүхэлдээ тоглох талаараа бол бид нар бус олон улсынхаа хэмжээнд бол байж байна л гэж бид нар өөрсдийгөө дүгнж байгаа. Бүр театр маань бүр улам гоё болж байна. Намайг анхаарахад чинь матма сандалтай модон матма сандалтай байлаа. Одоо зөөлөн сандалтай болцсон байна. Энэ үзэгчдийн маань энэ хоёо маань модон шалтай байлаа. Одоо ийм гоё шалтай болж, ийм гоё хэмжтэй болж. Энэ өөрчлөлт байгуулалт явагдаад, өөрчлөгдөд, шинжлэгдээд яваад л байна. Энэ дотроос өөр ялангуяа жүжигчдийн уран чадвар, уран бүтээл нь улам их шинжлэгдсэн. Бид нар өөрсдөө энд бас одоо яг би Ахмад үеэсээ сурсан шиг одоо бид нар одоо Ахмад уран бүтээлчд маань яг хүүхэлдээгээ яг эргүүлээд биднэрт тэднээс зааж өгч байгаа юм. Одоо манай найруулагч одоо Ариун Таяа байна. Батмөнх байна, Ахмад уран бүтээлч, Өнөр Тоол байна. Тэгээд Отгон Тос тэгэл мань үтээс эхлүүлээд ингээд бид нар чи яадгаар Ленинград төгсөөд ирсэн хүүхдүүдээс биднээс суралцаал тэднэрт бид нэг амьдралынхаа туршлагыг зааж өгөөл ингээд бивэнд театрын уран бүтээл хүүхэлдээ уран бүтээл ингээд яваад. Тэгээ хоошд бол ер нь хүүхэлдээ уран бүтээлчдэг бол театртаа үнэж байх хэрэгтэй. Ямар бол театр уран бүтээлч хүн нэг л театртаа ёстой нэг багаасаа эхлээл болдогсон бол нэг 22 та төгсч ирээл нэг 60 хүртэл ажиллаа. Тэгвэл театрын тогтвор сууршил, театрын уран бүтээл бүх юм ингээд үе үетэйгээр ингээд яваад байна. Хээ нэгэ мэднэ. Энд хайрлах хэрэгтэй, дуурлах хэрэгтэй. Хамгийн гол нь хүүхлийн театрын уран бүтээлч хүн бол хүүхэлдээ хайртай болж иж тэр хүүхэлтэйгээ амьлуулна. Хүүхэлдэйн театрт ажиллаж хөдөлмөрлөж байсан Ахмад үе одоо ажиллаж байгаа залуу уран бүтээлч та бүхэндээ эрүүлэнг аз жаргалтай явахыг хүсэн өрөөё. Хүүхэлдэйн театр гэдэг энэ өргөө энэ театртаа хувь нэмэр оруулж яваадаа бахархаж байдгийн шүү. Хүүхэлдэйн театр маань ирээдүйн үзэгчдийг бэлтгэж өгдөг. Хамгийн гол мэдрэмж эндээ дурлах хайрлах. Энэ хүүхэлдээ ингэж хардгийг, ингэж уйлдгийг, ингэж инээдгийг энэ техникүүдийг бүгдийг бид нэр Ахмад үеэсээ сурсан. Ингээ барилаад тоглоулаад ихрээ хөөхөө энд чи эгдүүтээ. Хүүхэлдээ театрыг үзэж байгаа тэр үзэгч гэдэг агуу тэр хүүхдүүд чинь өөрөө ирэхгүй намайг ингээд татаад байгаа байхгүй. Хүүхэлдээтэй л ингээд байж байна. Яаж арай хүүхэлдээгээ сонгосон юм одоо тэгээд нэг хувь тавилан, хувь заяагийн гаралтай холбогдсон юм байна.